FI1. Сайн байцгаана уу? Shinsegae Build компани ахлах инженер Баттулга байна. Та бүхэндээ өнөөдөр манай хэрэгжүүлж байгаа FI1 төслийн угсралтын ажлын явцаас товч танилцуулъя. За, өнөөдрийн байдлаар манай 101 дугаар блок маань угсралтын ажил нь 12 дугаар давхартай явж байна. 102 дугаар блокийн 9 дугаар давхрын угсралтын ажил явагдаж байна. За, мөн 2 дугаар ээлжинд ашиглалтанд орох 103 дугаар блокийн газар шорооны ажил эхэлсэн явж байна. За, мөн 101, 102 дугаар блокийн хонхны угсралтын дэмжил, за мөн дотор үрлэхийн ажил явагдаж байна. За, 104 дугаар блокийн суурийн ажил эхлэхэд бэлэн болоод бэлтгэл ажлаа хийгээ явж байна. Манай төслийн нийт баг бүрэлдэхүүн төслийнхээ угсралтын ажлыг хугацаанд нь дуусгахын төлөө хичээнгүйлэн ажиллаж байна. Бид танд найрсаг хөрш санал болгоно. Төсөл хэрэгжүүлэгч байгууллага Shinsegae Build Монос FI1.